Ярилцаад болгодуулаад хэдэн нэг анхаарах асуудал байгаамаа тодруулга авдığım бил. Нэгдүгээр асуудал нь энэ яг төсөөрөний мэдгэлгүй мэдгэлтэй холбоогүй ч гэж мэдгэ. Сая хөдөөр нутагт ярихд хөдөөг иргэд яриад байгаа юм да. Гамтраг энэ арилжааны банкнаас малчин зээл авахлаар арилжааны банкуд заавал малчтыг нөгөө малын эндгчүүлсэн даатгалд заавал одоо хамрагдгийг шахаад ингээд хамруулад байна гэдэг асуудал яриадах. Ингээх одоо заавал одоо шаардлага байна. Зээл одоо арилжааны банкнаас малчин зээл авахлаар нөгөө талд энэ малын эндгчүүлсэн даатгал чинь сайн дурын даатгал үсттэй. Тэгэхээр сайн дурын одоо даатгалд хамрагдж байгаа иргэдийг заавал зээл авсан авахлаар малын эндгчүүлсэн даатгалд хамрагддаг гэж ингээд заавал одоо амруулад байна. А тэгээд дараагаар малын эндгчсэн даатгалын дагуу нөгөө төлбөр нөхөн төлбөр авах нь ихлээр сумын хэмжээгээрээ 6-7% хоригдлагаараагүй учраас гээд ингээд одоо төлбөр өгдөг нөхөн төлбөр олгодоггүй тэгсаатлаа зээл одоо олохгүй заавал ингээд малын эндгчсэн даатгалд одоо хамрагдуулаад байх юм нэг асуудал яриад байна. Хоёр дахь асуудал нь зах дээр бизнес хийж байгаа жижиг бизнес хийж байгаа худалдаа одоо хэрэгжилж байгаа иргэд ийм нэг зүйл байнга яриад байгаа юм а. Татварын тухай хуулийн дэвшлэлд нөгөө орлого нь тодорхойлох боломжгүй иргэдгээд нөгөө татврынхаа хөх дэвтрээр татвар төлдөг байсан одоо болцсон. Тэгээд одоо энэ жижиг бизнес хийж байгаа жижиг худалдаа хэрэгжилж байгаа иргэдийг заавал одоо тайлан гарга гэж одоо шахаад байх малчиж гэсэн айдлах. Тэгэхээр энийг заавал одоо ингэ тайлан одоо гарах одоо шаардлага байна уу юу? 50 саяас доош бол нөт төлөхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр 50 сая хүрэхгүй байгаа борлуулалтын орлоготой жижиг бизнес худалдаа эрхэлж байгаа иргэд малчтыг заавал одоо тэр тайлан гарга гэдэг юм шаардлага тавиад байх юм. Энийг одоо боловлуулаач гэдэг яриад байгаа юм. Энийг бүжигтрэ сангийн сайтын ярьсан тийм байхгүй дээ. Зөв 50-аас дээш бол байгаа байх гэдэг юм. Энийг нэг тайлбарлаад нэг үгүй. Ер нь заавал одоо ингэ тайлан одоо гарах шаардлага байна уу? За 3 дахь асуудлын арилжааны банкудтай бас бид бас ярьмаар байгаа. Засгийн газарч ярих ярьмаар юм шиг байгаа юм. Зээл орон сууцны зээлч гэсэн тэр цалингийн зээлч гэсэн авсан иргэд тодорхой 2 жилийн хугацаанд тавс бол 2 жилдээ тэнцүү хуваагаад ингээд 5 сая төгрөгөө төлнө гэд ингээд график тохиролд хувийнхаа дагуу төлдөг зээлээ. Тэгээд төлөхлөр ерөөсө үндсэн зээлийг нь одоо ерөөсө барагдуулахгүй зээлийн хүүгийн барагдуулчихад тэг ингээд зөв үндсэн зээл одоо барагдахгүй үндсэн зээл төлөгдөхгүй яваад байх юм аа. Энэ ч нь одоо бас зээлтэй одоо иргэдийг бас нилээх хүн санхүүгийн хүндрэлд оруулах юм ба гэдэг ийм зүйл их яриад байгаа маа. Тэгэхээр энэ зээлийн одоо төлөлттэй холбоотой асуудлыг сангийн яам бас энэ Монгол банктэй эдгээр яриад бас нэг тодруулах боловсруулалт одоо болох чиргэлэг болох юм асуудал. Би ирээд Монгол банкнаас ярьсан. Монгол банкийн зээл төлөлтийн журам гаргасан байгаа тийм байхгүй гэдэг яг л одоо 2 жилийн хугацаатаа авсан бол авсан зээлээ 20-24 сард хуваагаад тэгээд сард огногдох зээлийн үндсэн зээлийн төлбөрийг сард огногдох хүүгийн төлөөд байгаа гэдэг. Тэр иргэд болоогүй ээ. Үндсэн зээлийг ерөөсөн хасдаггүй зөвхөн зээлийн төлөвлөгөөд яваад ингээд үндсэн зээл хэвэр юм байгаа гэдэг. Ийм нэг асуудал. Дөрөв дэх асуудал төдийг иргэдтэй уулзахлаар энэ нэг ерөөсөн яг уу багч гсэн цалинтай тэтгэвртэй асууд нь багч чамлаад байгаа шиг бас амжиг нь болоод байгаа юм байна. Бас араа дийгээс байна бус. Ерөөсөө ажил орлогогүй нэг 30-аас 50 насны хооронд байгаа иргэд байна. Ажил байхгүй, орлого байхгүй, цалин байхгүй, тэтгэвэр байхгүй. Ийм одоо суманд байгаа ерөөсө 30-аас 50 насны иргэдийн нэг орлоготой одоо болгох байнгын одоо ажлын байртай одоо болгох байнгын одоо орлоготой болох юм дээр л бас анхаарахгүй бол энэ усуудын амьдрал одоо маш одоо хүнд байна гэсэн ийм дөрөв нэг асуулт байна. За асуулт нь тэгээд харуулъя. За сангийн сайд болдын жохлон харуулъя. За Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, эрүүл мэндийн сайд чанд зөргийн асуултанд хариулъя. Тий, ойртоо засгийн газрын хурлаанаа тав хүн таслаагүй суугаал байгаа шүү дээ. Тий, та бүтээр цуг энэ төсөөрөөний мэдээллийг өргөн барьсан байгаа. Таны асуусан асуултанд дотор төсөөрөөний мэдээлэлтэй холбоотой нэг ч зүйл байхгүй. Та надад асуултууд бүгдэнд нь одоо өөрөө засгийн газрын өмнөөс одоо иргэд сонгогчдод хариулах бүрэн боломжтой. За, тодруулах уу тий? За, чин зэрэг гүшүүн тодруулаасай. Би засгийн газрын гүшүүнээ мэдэж байна л да. Засгийн газраас өргөн барьсан төсөлөөч мэдэж байна. Тийм учраас би яг энэ
Төсвийн өрөөний мэдлэгчтэй холбоотой юм асуухгүй яриаггүй шүү дээ. Хөдөө орон нутгийн иргэд бүгд гишүүд бүгдээр яваал ирсэн. Эдгээс засгийн газрын гишүүн ч гэсэн их хурлын гишүүнийхэн хувьэр энэ хөдөөгийн иргэдийн ярьж байгаа санал бодлыг уламжлах яг одоо сангийн яамны бүрэлдэхүүн орж ирсэн учраас бас санал бодлыг хэлэх хэрэгтэй шүү дээ. Тэгээ юм бол одоо засгийн газрын гишүүн юу ч дуугарч болохгүй ингээд бас нэг 1000 өгний таглаа гэдэг шиг юм байж болохгүй ч сайд нар. Би бол одоо энэ тэр Монгол банктай тэр зээлтэй холбоотой асуудал тэр малын индексчлүүлсэн даатгалтай холбоотой дээр асуудлыг сангийн яам санхүүгийн бодлого байж байгаа яам бол ярих хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр ингээд одоо засгийн газрын гишүүн өөрөө одоо ингээд ийм ярилаа гэдээ ингээд дайландуулаад байж болохгүй шүү дээ. Тодорхой хэмжээгийн чинь одоо төсөв санхүүгийн бодлого байж байгаа газар энэ иргэдийн яриад байгаа юм чи хариулт тайлбар өгөх хэрэгтэй шүү дээ. За яхан тодруулахад хариулах юм уу? Одоо засгийн газрын гишүүд одоо хоорондоо ингээд бие биенээс асуулт асуугаад яваад байдаг. За. Ганбат гишүүн өмнөөс нэрлэх юм уу? За. За Бадмааны бүгэ Батэрдэн гишүүн асуултаа асууя.